зарим газар нутгийг улсын тусгай хамгаалтанд авах ажлыг байгуулагч аялал жуулчлалын яам сүүлийн жилүүд бас эрчимжүүлээд ингэ явж байгаа нь бол бас сайшаалтай. Өнгөрсөн жил 22 газрыг авчээс өнөөдөр бол 6 аймгийн 13 газрыг ингэж нэмж тусгай хамгаалтанд авахар орж ирж байгаа юм байна. Гэхдээ энэ тоо бол бас би хангалттай бас тоо гэж ингэж үзэхгүй байна. Юу нь одоо ингэж энэ байдлаараа бид нэр яваад тах юм бол үндсэндээ бид нарт бас дахиад одоо зайшгүй авах шаардлагатай байгаа гэдэг ингээд мэдээлэл төр байж байгаа. Энэ 215 газар байна гэж байгаа. Ингээд явах юм бол бид нарт бас дахиад 60-70 жил хэрэгтэй болж баг харагдчихэйн. Тэ. Тэгээд ирэхээр өөрөө одоо бас тавьжсэн одоо зарим нэг сануудынхаа дагуу бас одоо ажлын хэсгийн асуултыг асууя гэж ингэж бодсон юм а. Би 2-3 жилийн өмнө одоо сүүлийн жилүүд ч бас ингэдэг энэ одоо хүсэлтүүдийг бас одоо байгууллагч ажилчлалын яам тавьж исэн. Тухайлх юм бол одоо Дорногов аймгийн аргалын уулыг хамгаалах, мөн Дорногов аймгийн Мандах сумын сүхэнд тусгай хамгаалтын өргөтгөлийг сайжруулж өгөх, за Говьсүмбрийн аймгийн Чойрын богдын өргөтгөлийг, за мөн Дорногов аймгийн Хамрын хийд, за Өмнөгов аймгийн Дэмчгийн хийд орчмын одоо улсын тусгай хамгаалтанд авах талаар асуудлуудыг тавьж байсан. Судалгаа хийж байна гэж тав хүн маань юм хариулт өгсөн. Өнөөдөр энэ одоо газруудын маань нэр одоо энэ хамгаалтанд орж ирсэнгүү байна. Тэгэхээр энэ дээр одоо ямар шоу байдалтай ажиллаж байгаа вэ? Танаа яам? Тэгээд энэ дээр бас асуулт байна. Тэгээд хариулт авъя. За мөн дээрэс нь орон нутгийн тусгай хамгаалтанд авах ажил бол маш үрдөнгүй явдаг юм байна гэж би ингэж боддог. 5 жилийн хугацаа бол маш богино хугацаа. Энэ хугацаагаар юу нь бол сунгаж болдгоо юм уу? Ихэнх одоо газруудынх нь хугацаа нь бол нэлээд дуусч байгаа юм байл харагдана лээ. Тэгэхээр орон нутгийн тусгай хамгаалтанд авах шийдвэр гарсан одоо бүртгэл дээрээ гацсан гэхэл ер нь 2000 газар байна гэж ингэж мэдээлэл өгчээсэн. Тэгэхээр энэ асуудал дээр яам ер нь бодлого чиглэлээ хайш нь яаж хандуулж явж байгаа юм бэ? Дахиад ер нь энэ цаашаа судалгаагаа үнэлээд одоо энэ одоо тусгай хамгаалтанд авах газруудынхаа тоог нэмэх тал дээр одоо ер нь ямар шиг одоо байр суурьтай байгаа юм бэ? Би бол одоо ер нь тусгай хамгаалтанд авж ийж одоо энэ байгаль орчин чи өөрөө сэргэн хамгаалтанд орж ийж энэ байгаль гэдэг юм чи шахагддаг зүйл. Тийм учраас бол одоо хамгаалт авч яаж сайжруулна гэдэг ийм одоо бодолтой явдаг хүн. Тэгэхээр миний төрөөчийн одоо тавьсан саналууд, тэр судалгааны ажлууд одоо хаана орхигдчихвөө, яагаад орж ирсэнгүү вэ гэдэг асуултыг тавьж байна. За, хэн хариулах вэ? Ажлын хэсгүүд, за 82 дугаар микрофон. Энэ дараа бас төрөө болорчлон банкны орон дарга бас нэмж хариулт өгөх гэдэг шиг байна лээ, тийм ээ. Ажлын хэсгийн дараа та нэмээд хариулт өгчихөө. Тодруулга хийх гэдэг шиг байсан, тийм ээ. За, эхлээд ажлын хэсэг 82 дугаар микрофон. Байгаль орчин ажилчлалын яамны ахлах мэрэгжлийн их мөнх мөгцсөг гишүүний асуултанд хариулъя. За, мөгцсөг гишүүний нэгдүгээр асуултанд дурдсан аргалын уул гээд аргалын уул маань үндсэндээ 22 газрын нэг нь багтсан гүн гашууны хоолойд бол хамрагдж байгаа. Тийм учраас энэ маань бол улсын тусгай хамгаалтанд авах төгс нь бүрдсэн гэж ойлгож болно. За, таны дараагийн хэлж байгаа Чойрын богдын өргөтгөл, хамрын хийд, Дэмчгийн хийдтэй холбоотой асуудал бол энэ жил Эрдэмтдийн наривчсан судалгаа нь хийгдсэн. Ингээ бид бол намар, сая өнгөрсөн намар бол энэ судалгааны ажлуудаа хилцүүлээд эхний ээлжинд хамрын хийдийг улсын тусгай хамгаалтанд авах иргэдийн урлын тогтоол нь ирдсэн байна. Тийм учраас үлдсэн энэ хоёр газрын тогтоол нь ирсний дараа бол бид энэ зарим газар нутгийн улсын тусгай хамгаалтанд авах тухай тогтоолын төсөлтүүд тусгай явах ийм бүрэн боломж бол байгаа. Хоёрдугаарт нь тэр сүүхэнтэй холбоотой асуудал ярьлаа. Сүүхэнтэй холбоотой асуудал дээр бол бид Говийн баг дарган цаазад газар АБ гэдэг хоёр хэсэг байдаг. АБ хоёр хэсгийг бол үндсэндээ хамгааллын асуудлыг сайжруулах зорилгоор Говийн багийн Б хэсгийн хамгаалтыг бол хоёр хэсэг хуваагаад хатан болог суман дээр бол байгуулах энэ одоо эдийн засгийн тооцоом нь хийгээ явж байгаа. Хэрвээ бид хатан болог суман дээр байгуулчих юм бол тэндээ үндсэндээ сүүхэнтийг эргэлийн зоог мөн одоо Говийн багийн Б хэсгийг хариуцсан ингээд нэг хамгаалтын захиргаа бий болох ийм бүрэн боломж олцоо байгаа. Тийм учраас цаашдаа бол энэ хамгаалтын захиргаа бий болсноор энэ таны яриад байгаа сүүхэнтэй холбоотой, эргэлзэн зоотой холбоотой асуудал бол бүрэн шийдэгдэх юм бүрэн болж болцоо байгаа.